За баярлалаа. Би нэг 2 3 хүн асуудал асуух гэсэн. Нэгдүгээрт манай сонгогчт маань надад баалан тоот энэ төр бичээд байгаа маа. Энэ Эрдэнэ сайд, Ламбаа сайд энэ төр хамтарсан тогтоолгаараа баталсан бэл. Тэгээд тэр нь болохоо 7 сарын 1-ээс хэрэгжээд эхэлсэн. Группийн хүмүүс дээр тэр нь бол багассан групп нь авдаг мөнгө нь. Энэ талаар дэс ямар нэгэн арга хэмжээ авч яахгүй юу? Би намтай хоёр сайдас нэгдүгээр асуумаар байна. Нэг асуудал. Хоёр дагаарт нь энэ төлөөний өнгөлтгээд бас энэ бадилхан гишүүн ярьж байна. Энэ айгүй хэл ам дагуулах юм аа. Энийг нэг талд нь шийдэж чи. Хараагууд нь одоо дүлийч гэдэг юм уу, тахир дутуу иргэд энэ төргээл ийм хүмүүс өгнө гэж заацсан байгаа. Тэгтэл нөгөө багийн засаг дарга нь болохоор дорж төгсөн долмаад нөгсөнгүүгээл бүөн хэрүүл. Энэ зүгээр үжигт нөгсөн, нөгсөн энэ уруул ирсэн боломжтой үнд нөгсөн гэл. Ингээд очиод нэг иргэдтэй нуулцахаар энэ нэг төлөөний хэрэглийг ирсэн. Энд чи бас нэг жилдээ нэг 200 мянган төгрөг өгөхөд байгаа ш нэг айлт. Бүүн хил ам дагуулах. За тэгээд орон сууцнд байдгууд нь бид нар яагаад авдггүй юм гээл. Цагдгааных нь хөлбөр төлбөр дээр нэг хэдэн дэрэг авч болдгүй юм уу энэ гээл дулааны гээл. Ийм учраас энэ нэг төлөөний өнгөлт гэдэг асуудлыг нэг ийм насны зааг тавьж байгаа ч гэдэг юм уу нэг 70-аас дээш насных нь гэж яадаг юм уу хавтгаад нөгдөг ч юм уу эсвэл бүр болдог ч юм уу энэ нэг хэрэглийн айлмыг болимаар байгаа. Эсвэл энэ хуулийг нэг эргэж хармаар байна. Энэ тал дээр нэг саналаа хэлээд гэж. За 3 дугаарт нь би нэг юм хэлмээр байна. Өчигдөрөөс ахуулаа хүмүүс над руу их ярьж байна. Хөдөлмөрийн баатар гавиатууд энтрийг олгодог байсан тэтгэмжүүдийг жил 7 сар болгоод тэтгэмжийг боловлуулж байгаа гэсэн тийм яриа гарах юм. Үгүй баха. Энэ 17 төсөвөнд суусан санагдаж байна би. Тийм учраас энэ талаар нь бас нэг хариулт өгчгүй сайд нь. За би эцэст нь нэг юм хэлье. Энэ ахмадууд бол нэг л юм ярьж байна. Тойрог дээр очихоор би 200 мянган төгрөнд тэтгэвэр авчин 251 гэж ярьж байгаа шүү дээ хамгийн доотлох нь. А бусдууд нь болохоор өдөрсө дээдл нь бол сая 200 сая 400 хүртэл авчин. Сүүл гарч иж байгаа одоо Эрдэнэ дүүлдүрийн гокен тэтгэвэр гарч байгаа хүмүүс бол сая 400 500 хүрч авчин. Энэ хоёрын хоорондох зөрүү бол шал өөр вэ гэж хүмүүс яриад байна. Дээрэс нь өнгөрсөн 4 жил өрдөөс бараг өрдөөс нэг 20 мянган төгрөгийг нэг сонгуулийн өмнө нэг PR хийж лээд сонгуулийн өмнө тараасна гэж тооцсон бол өнгөрсөн 4 жил өрдөөс Ахмадын тэтгэврээ гээд нэмсэнгүү. 2008-аас 12 онд бүр бид нар системтэй нэмж явсаар байгаад хэдийгээр хямралтай байсан ч гэсэн нэмсэргоод хоёр дахин яг нэмсэн шүү дээ тэтгэврийг. Тэгэхээр энэ дээр ямар нэгэн цааштай ирнэ арга хэмжээ авах одоо ингээд эдийн засгийн байдал сайжрахаар би ойлгож байна л дээ хөрмөнгөгүй байгааг нь. Гэхдээ энэ дээр бол бас нэг юм бодлогын чанартай юм уу хэлмээр байгаа. Тэтгэвэр нь хөрөхгүй байнэ гэдгийг 200 мянган төгрөгийн тэтгэвэртэй хүмүүс болоод өнөөдөр бол хаанаач хөрөхгүй байна л дээ. 50 мянган төгрөг бариад дэлгүүр л орохоор бол тор байхаа юм авч чадахгүй шүү дээ. Амьдрал маш хүнд байгаад байна. Юмны үн өсөд байна. Улам л өдөр өдрөөр төсмөр төсөө хүмүүсийн амьдралд ороотэд байна. Тэгм учраас би энэ тал дээр бас нэг хилээдгээ шилжүүлсэн. За би эцэст нь нэг юм хэлчихэж байгаа. Хэд хэдэн гишүүд сая ярьж байна. Ер нь албан байгууллагууд ердөө яг насыг өдөр хоногийн тоолж байгаа л яг болонгууд нь хөгөөл гаргаж байна. Тэтгэврт. Бушуухан зайлуулал. Тэгэл оронд нь нэг хүн тавихаа бодчих. Тэгэхээр өдөөс энэ хүмүүс нь ингээд тэтгэвд гарахаараа маргааш нь хамт олон байхгүй, хийх юм байхгүй, стресст орно, удахгүй тэгэл өнгөрөөл явчих. Ердөөс тэгээ нэг ажлын ачаал байхгүй, иргэд тойрох юм байхгүй. Тийм учраас тэр тэтгэврт гардаг асуудлын эсвэл тэр одоо тэтгэврт гарч байгаа жоохон настай хүмүүс хүмүүсийн тэр нь ажлуулдаг байгаа байгууллагад нь одоо татвар матруулаар хөнгөлт үзүүлдэг юм, урамшуул үзүүлдэг юм, хөшүүр гэдэг юм уу. Нэг ийм бодохгүй. За. Томтойр гүшүүн сайд хариулъя. Тэр алдар цолтнуудын юмыг. За энэ алдар цол одоогийн энэ ахмад насны тухай хуулийн дараа бидний хилцэх хуулийн төсөл бол алдар цолтан ахмад нас нь төрөөс нэмэгдэл хөнгөлт олох тухай хуулийн төсөл юм байна. Тэгээ энэ дэр янз бүрийн одоо байдлаар одоо Монгол улсын баатар гавья цолтан хүмүүсийн авдаг одоо мөнгөнд тусламж тэтгэлэг хасагдж байгаа зүйл өрдөөсөө байхгүй. За энэ хуулийн төсөл энэ дараа хэлцгээр би та бүхний асуултанд бас тодорхой нэмж хариулъя. За энэ бол бас нэг тийм төөрөгдлөө одоогийн байдлаар 3 гишүүн надаас асуугаад ямарваа нэгэн тийм зүйл байхгүй.
зүгээр гол агуулга нь бол энэ халамжийн чиг баримжаатай зүйлийг гавья шагналын одоо агуулгын хувьд өөрчлөгдөж байгаа. Хоёр хуулийн хуулийг нэгтгэж алдар цолтой ахмад насны төрөөс нэмэгдэл хөнгөлт олох тухай гэсэн ийм хууль болгож байгаа. Ямар нэгэн байдлаар хасагдж байгаа зүйл огт байхгүй. Өөрчлөлөөр. За, ер нь тэтгэвэр за 250-аас цаа сая 200 гэд. Би энд нэг хэдэн зүйлийг хэлье. Тэтгэвэр мэдээж тогтох аргачлал бол одоо авч байсан сүүлийн 5 жилийн цалингийнх нь дундчиг гаргаж дундчаас нэг 60% тэтгэврийг тогтоолгодог нэг аргачлал байгаа. Гэхдээ тэтгэврийг тогтоохдоо хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг 10-аар үржүүлсэнтэй тэнцэхүйц хэмжээнээс л тооцдог. Өөрөөр хэлбэл өнөөдрийн байдлаар сая 920 сая төгрөгнөөс л одоо дээд тэтгэврийг тооцно л гэсэн үг. Тэгэхээр 3 сая төгрөгийн тэтгэвэр өгөө цалин авч байгаа, авч байсан ахмад насны тэтгэврийг тогтоохдоо сая 920 мянгаас л тооцно гэсэн үг. За, тэгэхээр энэ нөгөө аргачлал маань эргээд бас хөндөгдөн. За, эргээд энэ маань нөгөө ямар асуудал руу орох вэ гэхээр нөгөө цалин. За, цалингийн тогтолцоо бас ингээд хөндөгдөөт юм. За, ер нь нэг цалингийн тогтолцоон дэр нэлээд том ах реформ хийн. За, ажлын хэсэг гарсан. Эхний байдлаар дүгнэлтүүдээ бол гаргацсан байгаа. За, энэ тал дээр бол ерөнхий сайдд бол танилцуулсан. За, он гарч байгаад одоо та бүхэндээ ер нь танилцуулна. За, хөдөлмөрийн тухай хуульд бас өөрчлөлт орно. Ингээд нэг хоорондоо уялдаа холбоо бүхий бас нэг том ах зүйл байгаа. За, энэтэй холбогдуулаад бас ямар бодлогын арга хэмжээ байгаад. Ер нь хувийн тэтгэврийн сангийн хууль эрх зүйн зохицуултыг хөндөй гэж байгаа. За, энэ чүүднээс ажлаас гаргасан байгаа. Өөрөөр хэлбэл бас төрд эрх ачаалал бас тодорхой хэмжээнд буурна гэсэн үг. Аж ахуй нэгж байгууллагууд өөрсдөө одоо тэтгэврийн санг их хурлаас гаргасан хууль тогтоомжийн дагуу. За, хариуцсан салбар яамны хяналтанд ор, мөн одоо ажилчдын нь одоо хяналтанд ор, энийг бас зохион байгуулах бас боломжтой. Гагцгүй ямар асуудал үүсч болох вэ гэхээр нөгөө сангийн хоримтлал бүхий мөнгийг бас янз бүрийн одоо хөрөнгө оруулалт байдлаар ашиглаад нөгөөх нь одоо төсөл хөтөлбөрөнд дампуурдаг ч юм уу, гих мэтлэн иргэд бас хохирч болох иймэрхүү эрсдлүүд байгаа. Тэгэхээр эрсдэлгүйгээр арилжуулах ямар арга зам байна вэ гэдгийг л бас нэг тооц судлах хэрэгтэй байна. Ялангуяа манай улсын эдийн засгийн тогтворгүй, за, эхэндээ нэг улс төрийн тогтворгүй, сонгуулийн циклийн мөчлөх нь маш бага. Тэгээ макро эдийн засгийн бодлого тогтворгүй. Ийм үед бол энэ бизнесийн салбар дахь төсөл хөтөлбөрүүдийн эрсдэл бол тэр хэмжээгээр их байдаг. Тэгээ энийг ямар тач нэг судлаад ер нь асуудлыг нэхлүүлсэн байгаа. За, тэр групп тогтоох асуудал. Эрдэнэ сайд асан, ламба сайд асны хамтарсан тушаал бол энэ оны 6 сард гарсан байлээ. Тэгээ энэ тушаал дээр бас зөв зүйлүүд бас байна. Гэхдээ бас хүний эрх ашигт нийцэхгүй асуудлууд бас байна. Тэгээ энийг эрүүл мэндийн яамтай хамтраад бас ер нь зөв болгоё гэдэг. Зарим одоо зүйл залтууд бас буцааж сэрхэхийг бас үгүйсэхгүй. Тэгээ ажлын хэсэг хоёр сайдын хамтарсан тушаалаар гараад ажиллаж байгаа. За, над байгаа сүүлийн мэдээлэлээр бол эрүүл мэндийн яам өөрсдийнхөө одоо зүгээс санал боссуулж байгаа гэсэн мэдээлэл. За, энэ асуудал бол утгагүй шийдэгдэнэ. За, тэр төлөө нүүрсний асуудал байна да, өнгөлт гэдэг. За, халамжийн хуультай бас уялдаг. За, энэ хуулийн 8.1.4 дээр байна уу? Та хэдмээс давхар хараараа энэ асуудлаар орсон байгаа. Тэгээ 8.1.4 дээр байна. За, энэтэй холбогдуулаад түрүүн би бэлэг төвшүүний асуултанд хариулж байхдаа нэг орлогыг орлуулан тооцох аргачлал аян маань одоо он гараад явагдана. Цагаан сарын дараа явуулахар төлөвлөж байгаа. Азийн хөгжлийн банкнаас 3.4 тэрбум төгрөгийг баталсан байна лээ. Нийтдээ 512 мянган айл өрхөр одоо зорж орно. За, энэ аяны гол зорилго бол ерөөсөө одоо ядуу зорилттой бүлгэ олж тодорхойлох, энтэй уялдуулсан одоо халамж үйлчлэхний одоо бодлогыг илүү оновчтой болгох. Нөгөө халамж шавтгаарлаа гэдэг нөх шүүмжлэл дагуулад байдаг.
За энийг л нэг цэгцлэх. За энэний хүрээнд нийтдээ нэг 69 нэр төрлийн халамж үйлчлэгээ байгаа. За энийг бас нэг нэгтгэх, халамж маань илүү үр дүнтэй байх, халамжаа хөдөлмөр эрхлэлтийн бодлоготой уялдуулах нэг тийм л ажил явуу. За энэ хүрээнд энэ хөнгөлтүүд энэ бас давхар хөндөгднө. Тэгээ энэ хуулийг харахтаа бас энэ халамжийн тухай хуультайгаа уялдуулж харах хэрэгтэй байна. За ийм байдлаар хариулт өгье. За дан бочрог шинийг микрофон өгч. За би нэг бас хүмүүс надаас асуугаад байна. Энэ групп сүүлийн үед одоо группүүдийг дахиж үүсгэж байгаа тогтоож байгаа юм байна. Тэгэхдээ ихэнх групп тогтоож ирсэн хүмүүсийг баг хуваар тогтоож ирсэн хүмүүсийг бүгдийг группээс гаргаж байгаа юм байна. Мөнхгүй гэдэг нэрийн дор. 70% групптэй үнийг 60% болох энэ төр гэдээ ийм ажлууд явагдаж байгаа юм байна. Эрүүл мэндийн яам мэдрэлийн одоо ийм эмчнэрийн зөвлөлөөр энэ дээр нэг анхаарат хачи энийг тэгэхгүй бол бас хүмүүс аюул хомдол тавьж байна. За би нэг юм төрөө ингээд сайд нь хилчгш боллоо. Нийгмийн даатгалын төлбөрийг болоод нэмэгдүүлнэ гэж. Энэ аж ахуйн нэгжинт чинь болоо боож хүн шүү тэгвэл одоо байж байгаа энэ замбрааг өмдөр. Тийм байхгүй шүү нийгмийн даатгалын татвар энтрийг нэмэгдүүлэх тийм болоо байж болохгүй хаа гэж. Би төрөө тэгэл буруу сонсноо гэе тийм л юм сонсчих шиг болно дээ. Тэ. Ховийн нэмт тэгээд ер нь тэгтээ тийм. За баярлалаа. За номтой баяр гэж. За аж ахуй нэгж байгууллагуудын төлж байгаа нийгмийн даатгалын шимтгэлийг нэмэгдүүлнэ гэж би нэг үг өгүүлбэр хэлээгүй. Энэ одоо цэвэр араас гүтгэлэг явж байна шүү. Тэгээ ингэж дордор мэдээл залруулахгүй бол энэ ч одоо ингээд бас уус төр болоо л юм. Болохгүй. Бишээ. Тэр чин болохоор хов хүний төлж байгаа. Би энэ залуучуудын хөдөлмөр эрхлэлтийн бодлогыг хамгаалах үүднээсээ одоо тэтгэврт гарах нас нь болсон хүн хөдөлмөр эрхлээд одоо эрхлэгээ үргэлжлүүлээ гэж бол шимтгэлийн нэмдэг байх нэг ийм аргачлал байна л гэсэн. Би бодол гэж хоёр удаа тодтогч хэлж байгаа хэлсэн шүү дээ. А групп төр нэг за би нэг ийм зүйлийг хэлээ. Групп тогтоолгоод за тодорхой хэмжээнд одоо мөнгө тэтгэмжийг авдаг. Гэхдээ нэг группээ тогтоолгосон хүмүүс эрүүл болох хүсэл эрмэлзэл бас байна уу гэвэл үгүй багт. Тэгэхээр нөгөө эрүүл болгох тэр хүсэл эрмэлзлийг өдөөж өгөх хөшүүргэлэх чухал байгаад байна. Жишээлбэл шивэд улсад хараагүй хүний хөгжлийн бэрхшээлтэй иргэд гэж баар үздэггүй шүү дээ. Яагаад тэгэхээр одоо бүх зүйлийг нь одоо цогцоор шийдэд өгч гэсэн. Одоо хиймэл эрхтэн орлуул суулгасан хүнийг бас хөгжлийн бэрхшээлтэй иргэн гэж бас зарим улс орнуудад үүсэхгүй байх. Яагаад тэгэхээр яг л энгийн үн шиг одоо алхаж гიშгэж хөдөлмөрлөж гүйж хараад явдаг. Одоо пара олимпик үзээ үзтээ. Эрүүл манометрээс илүү л хөгжөлтөл байх юм биш үү? За гих юм шин. Тэгэхээр нөгөө би яг энийг бол зүгээр нөгөө нийтлэг тийм масыг хамарсан ийм үзэгдэл байхгүй байгаа учраас бас үгэл болгоомжтой ярихгүй бол мэдээж болохгүй. А ер нь гол миний хэлэх гээд байгаа зүйл юу гэхээр одоо хөгжлийн бэрхшээлээ тогтоолгосон л бол нэг болж л өгвөл манай хандлага бол нэг группээ тогтоолгоод нэг гайгүйхан шүмэнг аваад нэг гэртээ суух гээд байх ийм нэг хандлага бас байгаад байна. Нэг талдаа. А гэхдээ нөгөө талдаа бас хөгжлийн бэрхшээлтэй иргэд маань эрүүл хүнийг бодвол хөдөлмөрлөх нийгмийн итэвхтэй байх хандлага бас маш өндөр байгаад байна. Тэгэ энэ бүгдийг одоо зохицуулах ийм л сорилт байгаа. За энэ групп тогтоох энийг бол нэг айтайхан зохицуулч болно. Энд дөр одоо заавал одоо урд нь байсан ламба сайд эрдэнэ сайд гэдэг нэг чичтэйд ингэдэх шаардлагагүй. Зарим зүйл залт нь харсан зөвүүл юм байлээ. Нөгөө миний яриад байгаа энэ хандлагыг л хэрэгжүүлчихье гэсэн санаа л байсан юм шиг үл. А зарим нь бол бас буруу байгаа дах. Тэ энийг засна. За энэ хамгийн гол юм гэж шууд асуултаа